Хоёр дахь компани дээр очиод тэр сэтгэл аягүй их төрлөө. Том машины тоног төхөөрөмж борлуулдаг. West Diesel гээд. Тэгээд манай байгууллагын дээр бол одоо хүн машин механизмын засварчин, хүн машин механизмын операторчин гэсэн ийм ажлын байруудын хэрэгцээ их байдаг. Бөгөөд энэ ажлын байруудад ажилтанг бол ер нь бол өөрсдөө сургаж дадлагажуулж ингэж авах шаардлага гардаг. Тэр үүднээсээ манайх бол энэ хөтөлбөртэй хамтарч ажиллаж байгаа. Миний мэргэжилтэй холбоотой ахиад дээрэс нь сонирхол том машины мэдлэг тэрийг бас сурж авах нь тэр нь бас аягүй их таалагдсан. Манай салбарт одоо техникийн мэргэжилтэй, техникт дур сонирхолтой, тэгээд тэрүүгээр хөгжих боломжтой, тууштай ажиллах тийм залуу улсууд байвал их зүгээр гэж боддог. Тэгээд компаниудад тулгарч байгаа хүний нөөцийн хомсдлыг одоо танай хөтөлбөр шийдэж болох боломжтой гэж ойлгож байгаа. Хөтөлбөрийг олж хараад тэгээд холбогдоод өөр хөдөө орон нутгаас зориод ирсэн. Тэгсэн чинь олон сургалтууд байна. Тэгээд дахиад сурч мэдэх ажлын ярилцлага гээд аягүй их зүйл байна. Дагалдан ажиллах энэ хөтөлбөрт хамрагдсанаар өөрийгөө илэрхийлэх, тэгээ ерөнхийдөө ажилтай болох, өөрийнхөө үнэнлэх үнэлэмжийг ер нь мэдэрнэ л гэсэн үг юм да.